За сайн байцгаана үзэгчдээ. Тэгэхээр би одоо өнөөдрийн шинэ бичлэгээр Minecraft тоглох болно. Гэхдээ энэ арай өөр Minecraft, бас би маш их оруулсан байгаа. Шууд орж ин сая би эхний бичлэгээ хийх гэж байгаад алдаад, тэгээд орж исэн чинь гинэт сонин боллоо, талаар нь бэлдсэн. What? Би хаана орох вэ? Би энд орохгүй. За, би энд орсон. Би ийшээгээ ганц ч удаа орж үзээгүй байхгүй болно. За, okay. Default болгоод энэ survival, okay. What is this? What is this? Яасан доошоо юм манайхаа? Та нар энийг ердөөс ойлгохгүй юу? One World in one chunk гэсэн байсан. Юу модон дээр бол би нэг худалдаж аваагүй, зүгээр MCPD гэсэн нэг app суулгаж аваад тэр бас авсан. Энийг яаж авна? Энэ усыг. Надад ус хэрэгтэй шүү дээ. Үгүй. Юу вэ? What? Юу вэ? За, энэ рүү орохгүй байж. За, энийг ингэж аваад, нэг ингэж аваад, энэ ингээд 8 юм уу. За, ингээд авчи. За. Эхлээд ингээд энийг болж явах дээ. Энийг би авцсан байсан шүү дээ. За, хамаагүй. За, хурц хэрэг болж магадгүй гэд мэдчихье. Энэ шороонууд тэ. Энэ яаж идэх юм бэ? Тэгвэл энэ ингэж болох юм те. Хоо. Гой гой. Өө, энэ ядаргаатай хүний. Дуугүй бай. Бас замаас хол. Во. Хамгийн махтай болсон. Чи бас юугаа хийгээд байгаа? Та юугаа хийгээд байгаа бэ? Явахгүй мó? Өө, чи ингэж унчих. Ой, чи намайг юм бол би чамайг чи чи цаашаа л та ихэд юм уу? Энд биш, надад зодоогүй. За за. А, чи нэг чи нэг. Ансангүй. No. Үгүй, би юугаа алдлаа. Энэний мах ноос хоёр алдлаа. Юу. Вау. Анхны iron. За, тэр ч яг эхлээд юугаа авах юм. Ингээд ингээд нэг сэлэм, нэг сүх. За, ингээд юу лээ? Хүрз. Тэгчээд ингээд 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 би сая энд сийдэг өгч. Энд дэсэн үү? Энд дэсэн үү? За, мэдгүй шүү. Аа, дахиад энэ жоохон мартамхай болоод ах шиг байна да. За, нэг 100-ийн нэг ийм шиг өө хөхи. Сая лава дуурсан, та нар сонссон уу? Сонсоолох сонсно. Би чамайг ганцыг авч чадах юм л. А гүн байна. Хоёрыг авах юм уу? За ер нь ингээд хүрэх хэмжээнд ирээд дууцаас ингээл би энэгээр яах юм? Энэгээр яах юм? Аа, на бро. Хоёр хэрэггүй. Яс хангалттай стиктэй болсон. Окей. Энийг нэгийг авна. Энийг нэгийг авна. Эндээс нэгийг авна. За тэгээд ер нь болчлоо дөө гэсэн чинь энэ хоёроор чи би яах лээ? Хоёр илүү гарчлаа. Энэ хоёроор чи би яах лээ? За тэр жаав та нар тэгээд бичлэгний сүүлд нь үзэж дуусчаад хэлээрээ юу хийхээ мартсан байсныг маань хэлээд өгчөөрэй. Би нэр юу мартаад байгаа юм. Би л тэр хадуурыг хийдэггүй маа. Тэр надаа ямар ч хэрэг болохгүй юм бол. За. Анхны iron. Үгс. Дахиад нэг iron байна. Дахиад уу? Гоё бэ оо. Гоё шүү. Цаашаага cave байна. Та нар бол намайг сайн тоглож ин гэсэн чи яач юу өгөхгүй хий. Тэнийг дуусч эхэлж ин 5 хүүхдээ болж байгааг мэдсэнгүү. Мэдээгүй юм шүү. Би дэшиг харцсан байсан. Йоо, энэ чи яасан гоё юм бэ? Энэ мод үнэндээ гоё юм байна шүү манайхаа. За тийм би гэсэн чинь what? Оо, гайхлаа штий. Нөгөөх нь доор нь гайхлаа штий уурсдаггүй багтай гэж бодлоо штий. Яа. Энэ дотор лава юу diamond байна гэж байхгүй л халтаа. Тийм байна. Iron бол хангалттай ихийг болчлоо. Хангалттай их iron олж явах шиг байна шүү те. Манайхаа. Ер нь хідэн iron bed үл яадаг гэлээ дээ. Full юу болдог гэлээ armor. Нүүрс бол хангалттай үсттэй. Ханган. Тэгэд энүүнээс цаашаа яаж явах вэ? Доошоо гуйхаа л явчих үү? Энэ тэгэл юм шүү. Үгүй юм уу? Та нар мэдгүй юм уу? Яа, зомби дуграад эхэлсэн. Эвгүй шүү. Тэнд нэг spawn байсан юм уу эсвэл харанхуй байгаа болохоор тэгээд омоо гэсэн чинь. Окей. Энийг ухаад явж байхад замаа олж магадгүй л. What? How? Яаж улам доош юу дахиад вэ? No. No. Үгүй keep inventory байхгүй штэ надад. Үгүй бидөөс үгүй. No, энд нь checkpoint нэг юм уу? Арай яа. Checkpoint шууд энэ дээр ингээд гараад ирчих юм уу? Чи яв. Чи яв. Яг чи. Яг чи. Чамаас л зүүн юу? Oh damn. Би бүр ийм доор байгаа гэж бодсонгүй. Хөрхи. Би энд гацчих шиг л боллоо. За ямар ч дэмэж авахгүйгээр хүртэн дээр. Окей. Йоо, bro, сая би strong hold юм байна. Би цаашаа. Яа яа. Яа. Юу баахан юм мөлхөөд байгаа би. Намайг эндээж гаргаад үп. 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 Анача. Оноо дээшээ гаргаад ёо би та нарыг ингэж ална гэж үдээсээ бодоагүй. Би цаашаа. Ёо. Яасан гэсэн би? One chunk ийм хэцүү тоглоом байсан баг та. What? Ёо зүгээр шууд эндээ ингэж идэх юм уу? What the hell? Хаа? Ёо. Тэгэд миний ухажсэн газар хаана вэ? Пэ бүр энд биш дээ. За тэгээд энүүнээсээ цаашаа яаж явах юм бол? Манай хоёр дүү тоглоод явж гин. Манайхаа манай хоёр дүү тоогоорой наадах чи байнга ингээл тоглоод явж идэв. Байнга. За цагаараа би ер нь update хийх хэрэгтэй юм шиг байна. Яа яана. Би өдөр тоглож байгаа шүү манайхаа. Шөнийх биш үү, би зүгээр өдрийн 1 цаг 10 минут дээр яг би зүгээр л энэ утасныхаа цагийн өөрөө ингэж өөрчилсөн. Ийш яаж орох вэ? What? Тэгэд яаж орох юм бэ? What the hell? Энэ бол орох боломж бараг байхгүй юм байна. Миний ухтын хэсэг хаана вэ? За, энэ ч үзье. Тэгээд ингээл унаал өгөх гэсэн байна. Өгөх ч гэжтэй. За энд нилээд iron байсан бол тэ энэ хан маныг харж байгаад ухсан бол бас боолхол байсан байна. Тэгээд орой болохоос өмнө юу авахгүй бол бас тийм юм байна. За жагаар хаана сунах вүлээ? Хаана суух вэ? За эндээс ингээд ийшээ үргэлжлүүлж ухсаар нь баад энд ингэж унаад тэгэл энэ Enderman-ийг алах юм уу да гэсэн чинь яг эднэрийг яаж болох юм бол мэдгүй л юм. Би сая өгсөн болохоор одоо надад ямар самаа байхгүй гэсэн чинь энд spawner байгаа даа мааши. Хаа Enderman амар хэрэгтэй шүү дээ. Blaze-ийг яаж болох вэ? Blaze байхгүй шүү дээ надад. Бодвол тэгээд obsidian блокоор өөртөө тамийн алгаа нээж агаад болох юм билгүй дээ. Тэ. Сая би бол шууд хийж хийхэл байсан юм л да. За тэгээд дуусна. Энэ удаагийн худлаа. За би холоос харж үзүүлье та нарт. Иймэрхүү газар байна. Тийм. Тэгэл ингээл явдаг. Гээл явсаар нь байгаа л явсаар нь байгаа. Тэгээд энэ энд рүү орчоод тэгэл дахиад гарч ирчээд энд бүрийн доор орж ирж байгаа л diamond олох юм шиг байна. Diamond олдно л гэж найдаа энэс шалгаж үзэхгүй. Байхгүй. Байхгүй хоо. Байхгүй. Хараагүй бич байхгүй гэдэг тэгээ ямар ч учиртай ер. Гэтэл байхгүй л гэсэн бол байхгүй манайхаа. Гэтэ энэ яагаад яа тэр хүн яах гэж ийм map бүтээсэн бол ядаж always энийг нь асаахгүй дээ. Тэгсэн бол уул нь болох. За за. Вообще. Миний ус жоохон гацдаг болохоор ядаргаатай. What? Энийг шийдэж болдоггүй. Би бүр гайхлаа. What the heck? Okay. Энэ гэдэг юм шүү юм бэ гэсэн чинь энэ хүн өөр юм гаргасан бололтой. Okay. Энэ рүүгээ нэлийн хөгжиж орж ирэх хэрэгтэй байна да гэсэн чинь энд нь ямар сони юм бэ? One chunk юм байж, энд нь бас one chunk байж болоогүй юм байна. One block бас гоё. За би ямар ч байсан дараагийн бичлэгээрээ one block-ийн тоглож үзүүлэн та нарт. One block нь ямар шүүж авах юм бэ? Тэгээд ямар ч байсан one block-ийг тоглож үзүүлнэ. Okay. За ер нь би энэ яхаар амархан шүү. Цаг үрээд авахгүй зүгээр ганц команд бичээд болоо. Ингээл энийг ингэж дарлаа. Оо биш ээ. Энэ ийгээ ингэж дарлаа. Ингээл бүгд ингэ ингээд болчихсон. Ингээл болоо. Одоо ски easy. Easy. Би энийг бүр хэдэн удаа шалж чадна гэсэн чи яач вэ? Би ухаан идчих юм уу? Оо за заалаа. Үгүй. Easy. За та нар битээ ер нь миний юу хараагүй байгаа та миний хийдгүү намайг ямар юм байгааг хараагүй сая зүгээр шууд харуулчих байсан байна. За нэг ийм байгаа. Би ийм л гоё skin оруулсан. За тэгэхээр дараагийн бичлэгэндээ уулзцгаая. Ер нь тэгээд энэ миний анхны бичлэг гэхэд болно. Гэхдээ би өмнөх аккаунт хийчихсэн. Өмнөх аккаунт дээр маань 7 бичлэг байсан баха. Шинэ аккаунт хийсэн тэр бас. Тэгээд би шинэ Gmail оруулж байгаа л тэр устгацъя. За тэр сайхан үү. Энэ удаагийн бичлэг дээр маань subscribe биш subscribe дараад өгөөрэй. За тэгэхээр энэ one chunk бол хэцүү юм бэ? Надад бол хэцүү. Бусдад маань бол амархан байж магадгүй. Юу вэ? Аа. За дараагийн удаад би заавал яана one block тоглоно. Хэрвээ энэ миний бичлэг маань юу 2000 лайк хүрвэл би энүүний part 2-ыг хийнэ. За тэгээд би ер нь one block хилүүлэхгүйгээр өөрөө part уудаа хийгээд явчихна. За юу. За тэгэхээр ер нь та нарт ядаргаа болохгүй л гэсэн. За Өмнө нь болохоор би чи өдөр болгоо оруулаад идэг баха. Тэгээ та нар ер нь энэ One Chunk-ыг дахиад тоглуулахыг хүсчээвэл тэгээд 2000 like хүргээрэй зөө. Тэгээд like, sub аа дараад өгөөрэй. Шүй. Та нарт нэг гоё юм харуулах. Easy. Гэхдээ энэ зөвхөн Bedrock, тэгээд Pocket Edition дээр болдог. Гэтэ Pocket Edition ер нь бол тэгээд юу л да. Юу, Bedrock Edition байдیں۔ Уи. Тэгэхээр дараагийн бичлэгээр уулзцгаая. Баяртай. Bye.